намайг хамгийн түрүүнд сонгохгүй гэр дотор сэтгэлээ удалсанч сонсохгүй гэр харсан мөртлөө албарчаад уушихгүй гэр чи явж байвал хизээч ухрахгүй гэр яаж зовж тоочихгүй хизээч үгүй гэртээ хоочихгүй хилээд үгүй намайг нолохгүй түмэн баяр болоод очиж тоохгүй бол яана чи намайг тоохгүй бол яана энэ бүгээр үгүй хийх юм их нэр хүн болов магадгүй амьдралаас мэ чамаас бусдын бүл төсрөө бүргэд таалагны цаан сугач нь итгэл сүлд зэргэв эзэнгүй замаар урагшилсан нутаа шант түшээдэг эсмэн залхаж айн байна уу чи хим блээ бахархалаан лагста дойлон дарав хүн жишээ тасвартлан умаар байна өрөөртөө сүм түшээд боломжит төвөл бол би чамаас явж итэн дүлдэх бодсон бүхэл зүйл нуруун унуу хүүхэд чухад боосыг ялж боосол давчны өмнө дороос дэше мацах шалтгаан нь юу шагнал мэн чи бол тэр гинэ тэрсийлгүй нэг хиндэж итэхгүй гэж бодсон ч тэсэлгүй итгсэн хэрхэвч хинэрч үж байсан битгий залгараа буруу минийх болохоор бүгдийг нь итгэхэд ал гараа надад тал гараа надад тал сарна тэрчгүй байл зэнгэ зүгэ зүгэ тослол ботин хүмсөө цаг хугацаагаар хизээж айлахгүй бүх ажлаа оншин тав бүх өмдөл минь зүрх зүсээд бүгийн утаа дээрэн тамигс оровч энжисээ магадгүй амьдралаас минь чамаас бусдын бүл төсрөө бүргэд таалагны цаан сугач нь итгэл сүлд зэргэв эзэнгүй замаар урагшилсан нутаа шант түшээдэг эсмэн залхаж айн байна уу чи хим блээ бахархалаалах гэста дойлон дарав хинжишээ тасартлан умаар байна өрөөртөө сүм түшээд